Morning. За сайхан амарлаа бид нар бүр замдаа бүр явж байгаад хурхын өндөд хонлоо. Аа сайхан урт төстэй байна. Айгүй ажилласан юм аас зөрөгтэй, зоригтой нэрээ. За ямар ч гэсэн ингээд эхний өдрөө бидэд хонлоо. За манай аюу маань ээжтэйгээ Facebook に映っちゃうかも。 шууд залгуулж байна. За ямар ч сэн ээж нь санаа зовхоо байлаа л гэж багш. Их санаа зовж ирсэн л гэж шүү дээ. За аюу маань Монголын тал нутгийг хараад биширч байна өө. Бидэн дэшээ нүдэн бүлтгэнээд л жоохон байж байгаа уцаа гаргаад зураг аваад л сайхан санагдчих ах шиг байна. Өө гэл та. Үнэхээр гоё юмсан. Үнэхээр гоё санагдчих байна. Өчигдөр ороо бас агаар янз юм байна гэдэг жисэн. Одоо игээд Малчин айл дээр л одоо очиж харуулна да. Сайхан өөрөнд харагтай. Малчин айлаар л орж нүүдэлч ард түмний амьдралыг харуулъя да. За гол дээр ирсэн хорхын гол. Тэгээд нэг дандаа л уулга алдах юм дөө. За адуунд их хайртай болтой шүү. Адуу нийлж юу харуул зогсоол бичих. Үнэхээр бас адуунд хайртай юм байна. Биндэр сумд ирсэн манай аюу маань. За Google Map Google-ээс бас хайц биндэр сум гэдэг яриад байгаа шүү одоо ирлээ. Одоо ингэ явж сайжаа. За шагаа харуул. Сумда. Татлаа таа хөхтэй. Анхудаага хөдөө гарч ирсэн. Анхудаага шорон зам дээр явж үзэж байгаа гэсэн. Анхудаага хааруул идэж үзэх юм дээ. Оо манай аюуд маань хүн дээл авч өгөхөр болсон. Дээл гутал наадах юуг Монгол охин болгоо байл гэсэн. Солонгос бас гээ Японоос залуу Японд одоо 25 жил ажиллаж байгаа амьдарч байгаа хүн холбогдоод дээл одоо Монгол дээл малгай гутал авч өгөхөр болсон. За ямар ч Монгол охин болол буцах юм бэ. Nice. Аа за айраг ууж өмсөж байна. Мэдэж байна ингэж бүлж мүлдгийг сая ярьж байна дээр бүр аа ч судалсан мó.